Дэлхийн хамгийн хүйтэн газрууд ба цаг уурын өвөрмөц үзэгдлүүд. Бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ итгэмээргүй сонин өвөрмөц содон цаг уурын үзэгдлүүдийн талаар ярихаар шийдлээ. Дөнгөж сайхан буюу 6 сарын 20-ны өдөөс хойш Говьталтай аймгийн Цогц сумын уулархаг хэсгээр цаашлаа 6 сарын 21-нд Улаанбаатар хот болон манай орны Цөнгөө хэсгээр зас орж захин ертөнцөөр их яригдах болсонтой холбоотойгоор энэ бичлэгийг хийхээр шийдлээ. Ерөнхийдөө зуны үйлрэлт буюу 6-7 сард Монгол улсын өндөр уулархаг газруудад зас орсон тохиолдол цөөнгүй байдаг. Жишээлбэл 1960 оны зуны ихэнх сарын дундуур Дундгов аймгийн Эрдэн далаас сумын нутагт гинтийн засан шуурга болсон гэдэг. Цаашлаад 1977 оны зун Өвөрхангай аймгийн нутгийн зарим хэсгээр зас орсон. Сүүлийн үеийн жишээ гэвэл 2020 оны 6 сарын 23-ны шөн Өвсгөл аймгийн Цэцэрлэг сумын хойд хэсэг Шинэдэрч сумын нутагт зас орж байсан. Энэ мэтчлэн зуны үйлрэлт зас орсон тохиолдол цөөнгүй бүртгэгдсэн байдаг. Тэгвэл Монгол улсын хэмжээнд өвөрмөц содон зас орсон тухай 1990 онд хэвлэгдсэн Монгол нууцын хэлхээ номонд хамгийн ховор зас гарчигтайгаар оруулжээ. Номонд өгүүлснээр 1968 оны 10-р сард Дорногов аймгийн Өргөн сумын нутаг Хээр хэмээх газар 5 хошуу хэлбэртэй зас орж байсан. Мөн 1930-ад оны үед Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумын нутагт 1937, 1943, 1949 онд Баян Онгор аймгийн Баян Овоо сумын нутагт наашлаад 1963 оны 3 сарын 10, 1979 оны 2 сарын 18-нд Овоо аймгийн Давс сумын нутагт үүнээс гадна 1970 оны хавар Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумын нутагт өнгөт тунгатас буюу улаан шарангтай зас болон бороо орсон тухай тэмдэглэн үлдээжээ. Гэнэт тэнгэр харанхуйлж таны дээрээс шар магадгүй жас улаан өнгөтэй зас бодорч байна гэд төсөөлөд үзтээ. Үнэхээр хачирхалтай бас аимшигтай байгаа биз? Тохон үеийн хүмүүс юу төсөөлж байсныг таашгүй билээ. Одоо бүгдээрээ хүйтэн уур амьсгалтай холбоотой дэлхийн дээд амжилтуудын талаар мэдж авцгаая. Олон улсын стандартын дагуу агаарын температурыг хэмжихдээ газрын гадаргаас 1.25-аас 2 метрийн өндөрт нарны шууд тусгалаас хамгаалагдсан орчинд хэмжилт хийдэг. Тэгвэл энэ аргаар хийгдсэн хэмжилтийн дагуу дэлхий дээр бүртгэгдсэн байгалийн хамгийн бага температур бол 1983 оны 7 сарын 21-нд Антарктидын Восток их нэртэй Оросын холбооны улсын судалгааны станцад бүртгэгдсэн хасах 89.2 градус Цельсийг гэсэн үзүүлэлт юм. Байгаль дээр хасах 89.2 градус Цельсий гэдэг бол асар өндөр үзүүлэлт юм. Харин дэлхийн бөмбөрцийн хойд хагасд бүртгэгдсэн хамгийн бага температур бол 1991 оны 12-р сарын 22-нд Гренландын мөсөн бүрхүүл дээр бүртгэгдсэн хасах 69.6 градус Цельсий гэсэн үзүүлэлт юм. Цаашлаад дэлхийн хамгийн хүйтэн зуны температур бол хасах 33 градус Цельсий бөгөөд дэлхийн бөмбөрцийн хойд хагасд 2017 оны 7 сарын 4-нд Гренландын Саммит баазад хэмжигдсэн ажээ. Хэрвээ улс орнуудыг тухайн газар нутагт нь бүртгэгдсэн хамгийн бага температураар нь жагсаавал 1-р байранд Гренланд хасах 69.6 градус Цельсий, 2-т Оросын холбооны улс Якут хасах 67.8 градус Цельсий, 3-т Канад хасах 63 градус Цельсий, 4-т Америкийн нэгдсэн улсын Аляск муж хасах 62.2 градус Цельсий, 5-т Энэтхэг хасах 57 градус Цельсий, 6-т Казахстан хасах 57 градус Цельсий, 7-т Америкийн нэгдсэн улсын Монтана муж хасах 56.7 градус Цельсиер ордог бол харин 8-р байранд Монгол улс Ус аймгийн Зүүн Говь сум 1976 оны 12 сарын 31-нд бүртгэгдсэн хасах 55.3 градус Цельсий орсон. Үүнээс гадна 1969 оны 1 сарын 27 болон 30-ны өдрүүдэд Завхан аймгийн Досон Цэнгэл суманд хасах 52.9 градус Цельсий хүрч байжээ. Дэлхийн бүх улс орнуудыг тухайн газар нутагт нь бүртгэгдсэн хамгийн бага температураар нь жагсаавал Монгол улс 8-р байранд ордог байх нь. Тэгвэл Дэлхийн банкны группийн судалгааны дагуу дэлхийн улс орнуудыг 2022 оны жилийн дундаж температураар нь жагсаавал 1-дүгээрт Гренланд хасах 18.6 градус Цельсий, 2-т Канад хасах 4.2 градус Цельсий, 3-т Оросын холбооны улс хасах 2.9 градус Цельсий, харин 4-дүгээр байранд Монгол улс нэмэх 1.3 градус Цельсий гэсэн үзүүлэлтээр оржээ. Цаашлаад Исланд, Норвег, Финланд, Швед зэрэг орнууд жагсжээ. Хүн төрөлхтний бүртгэсэн температурын огцон өөрчлөлтүүд. Ердөө 2 минутын доторх температурын хамгийн их өсөлт 27.2 градус Цельсий юм. Өөрөөр хэлбэл 1943 оны
1 сарын 22-нд Америкийн нэгдсэн улсын өмнөд Дакота мужийн агааны хэм хасах 20-с нэмэх 7.2 градус Цельсийн хүртэл огцом өөрчлөгдөж дэлхийн дээд амжилтыг тогтоож байжээ. Ердөө 2 минутын дотор агааны хэм 27.2 градус Цельсиер огцом өссөн гэсэн үг. Сонирхолтой байгаа биз? Харин 24 цагийн доторх температурын хамгийн их өсөлт нэмэх 57 градус Цельсий юм. Америкийн нэгдсэн улсын Монтана мужийн Лома гэх нэртэй газар 1972 оны 1 сарын 15-нд ердөө 24 цагийн дотор агаарын хэм хасах 48 градус Цельсиэс нэмэх 9 градус Цельсий хүртэл огцом өсөж бас нэг дээд амжилтыг тогтоосон байна. Тэгвэл дэлхийд эрэх температурын хамгийн хурдан уналт 1911 оны 1 сарын 10-нд Америкийн нэгдсэн улсын өмнөд Дакота мужид тохиолдсон бөгөөд агаарын хэм 5 минутын дотор 27.2 градус Цельсиэр буусан байна. Энэ бол асар өндөр үзүүлэлт юм. Тодорхой бүс нутагт гарсан хамгийн том температурын хэлбэлзэл бол Орси улбооны улсын Сахагийн буюу Якутийн бүгд найрамдах улсын Верхоянск тосгонд болсон 105.8 градус Цельсийн өөрчлөлт юм. Тодруулж хэлбэл энэ тосгонд 1885 оны 1 сарын 15 болон 1892 оны 2 сарын 5-7-нд агаарын хэм хасах 67.8 градус Цельсий байсан бол 2020 оны 6 сарын 20-нд нэмэх 38 градус Цельсий хүрч температурын хэлбэлзэл 105.8 градус Цельсий хүрсэн гэжээ. Одоо бүгдээрээ хамгийн их хэмжээтэй орсон хурд тунцасны тухай мэдж авцгаая. 24 цагийн хугацаанд хамгийн их хэмжээгээр орсон зас бол 1927 оны 2 сарын 14-нд Японы Ибуки ууланд орсон 230 см буюу 2.3 метр зузаантай зас юм. Харин 1 сард орсон хамгийн их засны хэмжээ бол 1911 оны 1 сард Калифорниа мужийн Тамаракотод орсон 9.91 метр зузаантай зас юм. Тус оны 3-р сард засны зузаан нийт 1146 метр хүрснээр Хойд Америкт орсон хамгийн зузаан зас хэмээн бүртгэгджээ. Тэгвэл 1 жилийн хугацаанд орсон хамгийн их засны хэмжээ 31.5 метр байсан бөгөөд 1971 оны 2 сарын 19-нөөс 1972 оны 2 сарын 18-ны хооронд Америкийн нэгдсэн улсын Вашингтон мужийн Бэйнер ууланд орсон зас ажээ. Дэлхий дээр өнөөх хүртэл бүртгэгдсэн хамгийн гүн зас бол 1927 оны 2 сарын 14-ний өдөр Японы Ибуки ууланд орсон 1182 метр зузаантай зас юм. Сая засны тухай мэдж авсан бол одоо өвлийн аюултай хамгийн том мөндөрний тухай мэдж авцгаая. Мөндөр гадаа төрөх, бүтц, хэлбэр хэмжээний хувьд маш олон янз бөгөөд хэмжээ нь хэдхэн миллиметрээс эхлээд хэдэн сантиметр хүртэл хэлбэлцдэг. Ерөнхийдөө мөндөр дулааны улиралд болон өдрийн цагаар хүчтэй бөөгнөрсөн борооны үлнээс ихэвчлэн аадар борооны үеэр ордог. Харин шөнийн цагаар мөндөр орох нь маш ховор үзэгдэл юм. Мөндөр ойролцоогоор 5-10 минутын турш ордог боловч маш ховор тохиолдолд нэг цаг хүртэл үргэлжлэх нь бий. Албан ёсоор бүртгэгдсэн хамгийн их жинтэй мөндөр 102 кг хүрч байсан бөгөөд 1986 оны 4 сарын 14-ний өдөр Бангладешийн Дака мужийн Гопалганч дүүрэгт орж байжээ. 2010 оны 7 сарын 23-нд Америкийн нэгдсэн улсын өмнөд Дакота мужийн Вивиан гэх нэртэй газар орсон мөндөр 20 см диаметртэй, тойргийн урт нь 47.3 см байсан учраас дэлхийн хамгийн том диаметртэй мөндөр болсон. Бүхэл бүтэн 20 см хэмжээтэй мөндөр гэхээр аимшигтай байгаа биз? Тэгвэл хамгийн том тойргийн урттай мөндөр 2003 оны 6 сарын 22-нд Америкийн нэгдсэн улсын Небраска мужид орсон. Тэрээр 47.6 см тойргийн урттай, 17.8 см диаметртэй аврах том мөндөр байжээ. Монгол улсын хэмжээнд өвөрмөц содон мөндөр орсон тухай Монгол нууцын хэлхээ номонд хамгийн сонин мөндөр гарчигтайгаар оруулжээ. Номонд өгүүлснээр Зун намрын цагт манай оронд мөндөр орох тохиолдол цөөнгүй. 1936 оны намр Хинти аймгийн Баян Өндөр сумын нутаг Бомтын амнаас Сухайтын шил хүртэл 5-6 км урт 400-500 м өргөн зурвас газар задын чулуу хэлбэртэй улаан мөсөн мөндөр оржээ. Энэ бол маш ховор тохиолдох байгалийн үзэгдэл юм. Мөн 1960 оны 7-р сард Зөгбаатар аймгийн Халзан сумын нутаг Баян Булагт гих газар том хомоолын чинээ мөндөр оржээ. 1965 оны 7 сарын дундуур Баян Улгийн аймгийн Алтас сумын нутгаар гинэт зуухны хөөшиг хар үйл гарч газар тэнгэр ялагдахгүй болж 30 км-ийн тэртээгээс их дуу гарan бодлогын тэмээний хорглолын чимээ их мөндөр оржээ. 1973 онд Хинти аймгийн Өмнөдөлгөр сумын нутаг Шаргал нуурт
самрын боргоцоо шиг ардгар гадаргуутай мөндөр 1976 оны 9-р сард Баян-Онгор аймгийн Загс сумын Бомбтын нарийн хамарт нарийн үзүүр нь мөс, өдөө үзүүр нь засан бүтцтэй зөвөн хэлбэртэй мөндөр оржээ. 1977 оны 8 сарын 13-нд Дорногоо аймгийн Өргөн сумын нутаг Алаг химих газар химээний хорлын чимээ мөндөр оржээ. Уг мөндөрт галт тэрэгний зам эвдэрч их үер болсны улмаас химээ усан живж байжээ. Иймхүү Монгол нууцын хэлхээ номонд өгүүлсэн байна. Сүүлд 2024 оны 5 сарын 23-нд Арангай аймгийн Төв Эрдэн Булган сумын нутагт 7 минутын дурш 16 мм голчтой мөндөр хүчтэй аадар бороо орсон ажээ. Энэ мэтчлэн байгаль дэлхийн өвөрмөц содон үзэгдлүүд их байдаг боловч сүүлийн жилүүдэд дэлхийн дулаарал, хүн төрөлхтний буруутай үйл ажиллагаанаас хамааран байгалийн гамшигт үзэгдлүүд их тохиолдох болжээ. Дэлхийн дулаалаас үүдэн асар том мөсөн уулс олон зуун жилийн турш хадгалагдсан үлдсэн зас мөсний орон хайлж үгүй болж байна. Тиймээс бид хэрэгцээг үед захиалгаанаа хэмнэж, ой мод, гол нуур, далай тэнгисээ хайрлан хамгаалснаар дэлхийн дулаалын эсрэг өөрийн хувь нэмрээ оруулж чадна. Ингээд та бүхэндээ дэлхийн хамгийн хүйтэн газрууд ба цаг уурын өвөрмөц үзэгдлүүдийн тухай танилцууллаа. Хэрвээ та бүхэн мэдхийг хүсвэл дэлхийн хамгийн халуун газрууд ба цаг уурын өвөрмөц үзэгдлүүдийн талаар ярьж өгөх боломжтой. Миний зүгээс бичсэн сэтгэл бүрийг нэг бүчлэн уншиж байгаа гэдгээ дахин хэлэхэд таатай байна. Бүгдээрээ 50,000 гулаа болоход тун ойрхон байгаа учраас subscribe дарахаа бүү мартаарай. Мөн subscribe дарсан бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлалаа. Ингээд үргэлжлэх дуртай үгээрээ бичлэгээ дуусгая. Их болсон байгаль дэлхий, ховорцсон ховордоогүй бүхий л амьтан ургамлаа хайрлан хамгаалъя.